Бясалгалтай тавтай морил. Нуруугаа игц тухтаа суугаад нүдэн ани. Бидний ихэнх нь оюун бодол бие хоёрын холбоог зөнгөөрөө мэдэрч байдаг. Гэхдээ бид айж байгаагаа эсвэл ямар нэг зүйлээс болж түгшиж байгаагаа төдийлөн анзаардаггүй. Айдсаар бодлоо дүүргэсэн үед энэ нь мэдрэлийн системд очиж сөргөөр нөлөөлдөг. Цаашлаад биеийн дотоод хэсгүүдэд нөлөөлж түгшүүрийн бодлыг тархинд өгдөг. Сөрөг сэтгэл хөдлөлүүд тухгүй мэдрэмжийг бий болгодог. Харин бясалгалаар бид оюун бодолд юу болж байгааг, миний би ямар зүйлийг мэдэрч байгааг мэдэх боломжтой. Нүдэн анаад 3 удаа гүн амсгаа авъя. Биес суллаад юу мэдэрч байгаагаа ажи. Ямсгалж байгаа бол одоо үедээ бид анхаарч байна гэсэн үг. Үзүү араар өгцөн байна уу? Нуруу бүхтэйч чангарсан байна уу? Гэдэс хэвлийн хэсгээр чангарсан байна уу? Биеэ мэдэрч ухамсартай байх нь бидний сэтгэл түвшүүртэй байх үед бие маань ийм үйлдэл гаргадаг гэдгийг мэдэх юм. Өнөөдөр бид бодол бие хоёрын холбоог мэдрэх тасгал хийв. Гүнзгий урт амьсгал авъя. Амьсгалаа гаргая. Амьсгалаараа өөрийгөө эмчилж байна гэж бодоод амьсгалаа. Биеийн чангарсан хэсгүүдээ сулруулъя. Амьсгал авах, гаргах бүртээ биеэ мэдэрч тайвшруулъя. Одоо хэвийн амьсгалж эхлэн хөнгөн амархан болгоё. Амьсгал авч гаргах бүрийгээ ажиглаад үзье. Энд юу ч хийхгүй, ямар ч өөр зүйлийг бодохгүй тайвшраад амьсгалтаа зөвхөн анхаарай. Амсгалж байх орондоо юу мэдэрч, юу бодогдож байгааг анзаарья. Биеийнхээ ерөнхий энерги, сэтгэл хөдлөл тогтвортой байна уу? Ажи. Асуудлыг шийдэх өөрчлөе гэж бодох хэрэггүй. Зүгээр л юу мэдэрч бодож байгааг ажихан чухал юм. Одоо анхаарлаа бодлоос бие рүүгээ шилжүүлье. Толгоон оройгоос эхлээд ямар нэгэн хөндөр дүүрэх мэдрэмж төрж байна уу мэдрий. Нүүрний арс, духны арс чангарсан байвал суллий. Ирүүний булчин чангарсан байна уу? Чангарсан байвал бас суллий.
одоо хүзүүн мөрөн дээр ачаалт ирж байгаа хэсгийг ажиглая. Баруун мөрлөгөө анхаарай. Одоо зүүн мөрлөгөө анхаарлаа төвлөрүүлж шилжүүлье. Чилсэн байна уу? Өвдсөн байна уу? Мэдрий. Хэрв тийм бол амьсгал авч гарган булчингаас уллээ. Гарныхаа үзүүр хүртэл амьсгалсан агаар маань очиж байна гэж төсөөлөд эмчлэе. Гар тохой бугуй хурууны үзүүр хүртэл мэдрий. Хевлийн хэсэг рүү анхаарлыг авчрий. Сэтгэл хөдлөлийг хевчлэн биеийн энэ хэсгээр илэрдэг. Магадгүй энэ хэсэгт хевлий чангарсан тухгүй байдал үүссэн байж болно. Тэгвэл тэр хэсэгтээ анхаарат чөлөөтэй байлгая. Амсгалж байгаа агаарыг цааш аялуулж гой хөл хэсэг рүү явуулъя. Магадгүй баг зэргийн захтнах, гэжиг үрэх эсвэл ямар ч мэдрэмж төрөхгүй байж болно. Зүгээр л ажиглаад мэдрий. Одоо биеийнхээ бүх хэсэг рүү амсгалж байна гэж мэдрий. Одоо байгаа энэ мөчтөө амарч, энэ мөчтөө тайвширч мэдрий. Яг одоо цагаа мэдрэх ямар байдгийг та мэдэж авлаа. Анхаарлаа буцаад өрөө рүүгээ авчраад хөл гарын хуруунуудаа аажмаар хөдөлгөн нүдэнэ. Энэ хүртэл бэлтгэл хийсэн танд талархлаа. Үлдсэн өдрөө сэтгэл хамгалан өдөр өнгөрүүлээрэй.